Тэгээ хичээлийн хөвгөт багчаа сургачд үзэх автах боломж олгох, тэгээ хичээлийн агуулсан сургачд ойлгуулах, хичээлийн орчин үеийн бүтэц бүрэн эцэг их асрах хамтарсны оролцоо өнөөдөрч бидэнтэй хамтран ажиллаж, хичээлийн чанар өөртөө өнөөдөрч зорьсон, тэгээ хичээл эцэг их бидний оролцоо захийн мөрдөний ажилтай байна. Захийн мөрдөн чиглэлийн дөрвөн ерхий бүтээлийн сонголт бас 6-3 эцэг их зэрэг ирсэн байна. Та бүхэн эцэгийн шийдвэр тавьдаас болж байна. I'm going to go to the next one.